Байна уу? За. Аа, сайн байна уу? Энхтуяа гэж хүнтэй ярья. Аа, тий байна. За, оройн мэндийг хүргэе. Оройг сайхан өнгөрүүлж байна уу та? Оо, сайхан. За, тантай одоо нийслэл Улаанбаатар хотоос утастай мэндчилгээ онлайн радиогоос холбогдсон байгаамаа. А, энэ өмнө тандаа хөөрхөн охиноо бас үлгээд авсандаа халуун баярыг хүргэе. Аа, за. За, энэ сайхан өдөр бас манай радиогоор дамжуулаад таны бас баяр дээр баяр нэмж таны хамгаас хайрт найз Мөнхундрахаас нь мэндчилгээ илгээсэн байгаа. Оо, ямар хөөрхөн. Тий, найзынхаа илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн. Та хүлээн аван сонсох боломжтой байна уу? Аа, боломжтой байна. За, тэгвэл дамжуулж өгье тандаа. За. Юуны өмнө найздаа энэ сайхан оройн мэндийг хүргэе. Хамгийн түрүүнд бас найздаа хөөрхөн охиноо үлгээдэн авсандаа халуун баярыг хүргэе. Оройтож бас мэнд хүргэсэн бол найзыгаа уучлаарай. Миний найзын өссөн бие нь эрүүл байж эрхэлсэн ажил нь манлайлж явах болтугай. Асаасан гал нь дөллөн бадарч амьдрах орчин нь үргэлж жаргалаар бялхаж явах болтугай. Аз жаргалын үүд хүн бүхэнд нээлттэй байдаг. Асар эрхэн хорвоод мөрөө үлдээх жамтай амьдрал хэмээх орон зайд жигүүр дэвэн дүүлэн нисээрэй найз минь. Найз гэдэг үгний утга учир нь болсон сайхан чамдаа аз жаргал, эрүүл энх энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье найздаа хязгааргүй хайртай юм шүү. Халуун баярыг хүргэж байна гээд дуучин Чинбаярын дуулсан Үр минь хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. Оо, за. За, баярлалаа. Хоёулаа найзынх нь танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За, баярлалаа. Энхрийн үрээ үлгээдэн авсан эрхэм найздаа халуун баярыг хүргэе. Найздаа аз жаргал энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсэн ерөөе гээд хайрт найз Энхтуяадаа зориулан хамгаас хайрт найз Мөнхундрахаас нь илгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. Зэрэгэд холбогдъё байна уу? За, тэгэхээр бид нараа бас бичлэг болон хадгалагдаад үлдэх юм аа. Энэхүү мөчид танд хайртай найздаа бас хандаад хэлэх үг байгаа болов уу? Өө, найздаа ёстой баярлалаа. Манай найз сая энэ хавар нөгөө алдарт эх болсон бас сайхан найз маань байгаа. Зөндөх баярлалаа. Хайртай шүү гэж хэлье та. За, тэгэлгүй яах вэ? Хоёрхон. Сандраад байна. Тэгэлгүй яах вэ? Хоёрын нөхөрлөлт болон таных амьдралд бас энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн ерөөе. Та манаас би сайн бодоорой, оройг сайхан өнгөрүүлээрэй. За, баярлалаа. Маш их баярлалаа. За, маш их баярлалаа. Баяртай. За.